тэгэхээр ингээд баахан үндэсний зөвл ерхээ сай тахалт гэдэг нэг төвшингийн одоо дэшаа болгож байгаа юм гэж хэлсэн. Тэгээд зөвхөн үндэсний зөвл хуралдуулд ерхээ сайттай болчвол энэ ч нөгөө бусад ажилтан цалгардаг шүү дээ. Тийм учраас бас засгийн газрын хуралдаар бид энэ талаар яриад ер нь цаашдаа энэ ялангуяа хуйланд оруулж ингэж үндэсний зөвл өвлийг ерхээ сайдэр ахлуулдгийг одоо болио. Энэ хүн чинь хийх ажилтаа хөө. Салбарын сайд нар нахлаад ингэж явахд бол болохгүй юм байхгүй гэдгийг зүйлийг бас бид нар ярьсан байгаа. Тийм учраас энэ асуудлыг нэг та нар эргэж хараач. Завгүй хүн чаа одоо тэг хуралцсан ч гэлээ гэсэн одоо долимгах юм болно шүү дээ. Тийм учраас бол энэ том ачааг үрж яваа ерхий сайд нар дээр зөвлөл хуралдуулдаг одоо 20 зөвлийн тэргүүн байна гэлээ. Одоо тийм учраас бол энийг нэг анхаараа гэдгийг одоо бүр зориуд хэлье. За маргаан шийдвэрлэх талаар нэлийн юм орсон юм байна. Тэгээ ингээм одоо үнэлгээ мүнэлгээгийн тогтоогоод ингээ торгуул шийтгэл шууд оноогоод ингээ эцлээ шийдэж чадах уу? Аль эсвэл нөгөөх нь дахиад шүүх мөхөр явал одоо ингээд сунжраад онох уу? Энэ тал дээр ер нь ямар зохицуулт байдаг юм бэ гэж. Аа, иргэдийнхээ оюуны өмчийн асуудлыг одоо гадаадд ашиглахдах тал дээр ер нь манайхан хэр зохицуулж байна. Ер нь энэ оюуны өмч гэдэг чинь асар том бизнес байдаг юм ба шүү дээ. Зүгээр сайн хоолны одоо жор технологи байхад хүртэл тэгэл одоо энэ McDonald's, KFC интер шиг ингээд зараал явчихт юм ба шүү дээ. Тэгэхээр бид нэр одоо жишээлбэл дөөрэс юм хийв шууд тэр одоо тухайн орноос нэрэл энэ 4-р хоролдож хэлвэл нэг McDonald's-ыг нэг дөөрэс юм хийгээл дорол хаагдчихжээ л шүү дээ. Манайх тэгж чадах уу? Одоо иргэнийхээ оюуны өмчийн асуудлыг ингээ гадаад ингэж жишээлбэл манай хөгжмийн зохиолч нарын ая байдаг ч юм уу. Иймэрхүү зүйлийг одоо хэрхэн хянжаад юм бэ манайх ер нь? Одоо гадаад тэрвээ ашиглавал жишээлбэл одоо Африкийн орнд ч юм уу ашиглачвал бид нэг хянж чадах уу? Ер нь энэ зохицуулт манад ер нь хэр хийгдсэн байдаг юм бэ? Энэ хуулийн юм дээр бол юм харагдахгүй байна л дээ зүгээр би цаашдаа энэ тал дээрээ бас анхаарах хэрэгтэй болов уу? Ялангуяа энэ оюуны бизнес нэлээд төлхөө одоо чин хиймэл оюун ухааны ийм эрин цаг үе болчлоо шүү дээ. Тэгэхээр ялангуяа энэ тийгдлэр бол би монголчуудад асар том орон зай бий гэж ингэж бодоод байгаа юм. Магдгүй 13 дугаар зуун энэ хиймэл оюун ухааны үед бидэнд буцаж ирж магдгүй. Энд бол хүн амын тоо хамаарахгүй юм бизнес шүү дээ. Нэг хүн байхад л асар том мөнгө эргэлдүүлчих боломжтой ийм бизнес бол энэ одоо оюуны зах зээл дээр байгаа юм. Тийм учраас ялангуяа энэ хиймэл оюун ухааны энэ 90 цаг үед бол монголчууд асар том одоо боломж нэгдэх ийм нөхцөл байдал бол үүсч болцсох юм. Тийм учраас энэ оюуны бизнесийн асуудал дээр бид анхаардаг гадаадд одоо энийг бас коммерц хийдэг, эргэлдүүлдэг, чаддаг, хамгаалдаг, энийг хяндаг ийм байх шаардлага бол ирж байна гэж ингэж харж байгаа. Тэгэхээр энэ тал дээр ер нь танай байгууллага ямар үйл ажиллагаа явуулд ирэх цун талаас зохицуулагдсан зүйл байд юм уу гэдэг талаас нь асууя баярлаа. За хин хариулах уу? Хой санаач л өгч үү? Аль дэс хариулах юм уу? За аль дэс? 83 дугаар микрофон. За давуулсан гишүүний асуултанд хариулъя. За хуулийн төсөл дээр бас оюуны өмчийн эрхийг одоо хамгаалахын тулд бас байгуулгын бүтц үйл ажиллагаа чиглүүргэх маш тодорхой байх зүй ёсны шаардлага тавигдаад байгаа. Энэ үрэндээ бас тодорхой хэмжээний албан бус буюу софт юм бас нэг бүтц орж ирээд байгаа юм аа. Яагаад бас оюуны өмчийн энэ зөвлөлийг ерөнхий сайд ахалж дид дараагаар нь оюуны өмчийн асуудал эрхсэн засгийн газрын гишүүн ажиллахаар байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хууль зүйн сайд энэ өөрөө оюуны эмчийн салбар нь бол одоо зөвхөн дан ганц хууль зүйн асуудал ихээс илүүтэйгээр эдийн засгийн асуудал за имлэгийн одоо ч гэдэм үү эрүүл мэнд хүнс үдэ аж ахуй ер нь хөндөгдөхгүй салбар гэж байдгүй энэ дээр мэдээж бас бодлогын төвшөнд нь бас уялдуулж дэмжих за эргээд төсөв мөнгө талаасаа төрийн зүгээс тэр оюуны эмчийн эрхийн хамгаалалтаар батлагдсан зүйлүүдийг төрийн худалдаа авалтаар дэмжих ч гэдэм үү татварын бодлогоор дэмжих энэ их үйл ажиллагаануудыг уялдуулах үүднээс ерхий сайдын дэргэд ийм зөвлөл ажиллая. Энэ зөвлөлийн дэд дараагаар нь бол хууль зүйн сайд ажиллахаар ийм байдлаар хууль санаачлагчаас орж ирсэн. Анхны хэлцүүлгээр бол энэ бол хөндөгдөөг ингээд явж байгаа юм аа. За мэдээж бас оюуны эмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах нэг хөшүүрэг нь татвар энэ худалдаа авалтын бодлого ч гэдэм үү байгууллагын бүтц үйл ажиллагаа тодорхой байхасаа гадна энэ оюуны эмчийн эрхийн патентын эзэмшигчтэй хооронд ч гэдэм үү зохиогч эрхийн одоо ингэ гэрчлэгийн эзэмшигчтэй хооронд үүсэж байгаа маргаануудыг
зардал багтай түргэн шуурга шийдэд өгөх энэ механизмыг бий болгох нь чухал байгаа. Тэгэхээр энэ дээрээ бас ажил төрийн өмчийн эрхийн тэй холбоотой энэ маргааныг бас шүүхийн бос журмаар шийдвэрлэхийн бүтцийг илүү их тодорхой болгож өгч байгаа. За мэдээж өнгөрсөн хугацаанд бол одоо яг хөө жилд дунджаар нэг 30-40 маргаан шийдэгдэд явдаг. За шийдэгдсэн маргаанууд бас шүүхлөө бас тэр болго явах нь бол том баг байдаг. За мэдээж бас яг маргааны энэ комиссар шийдвүлээд одоо маргалдагч талууд гомдлолтой байна гэж үзэх юм бол шүүх тандах эрх нь бас нээлттэй байж байгаа маа. За мөн мэдээж оюуны өмчийн байгууллага маань дэлхийн оюуны өмчийн байгууллагын гишүүн за оюуны өмчийн чиглэлээр нэг 16 гэрээ конвенцт нэгдэ орцсон байж байгаа. За мэдээж олон талын болоод хоёр талын хамтын ажиллагаануудыг бас бүс нутагтаа бас өргөжүүлж хөгжүүлэхийн төлөө бас одоо ажиллаж байна. За энд Монгол Улсын оюуны өмчийн байгууллагад бүртгүүлсэн тэр зүйл нь одоо аль нэг улсад одоо бас зөрчигдөх ийм тохиолдол гарах юм бол одоо тухайн одоо улсын оюуны өмчийн байгууллага нь бас энэ олон улсын гэрээ конвенцт нэгдэ орсон үүргийнхэн дагуу бол манай энэ бүртгэгдсэн оюуны өмчүүдийг бас хамгаалах үүргийг бас давхар хүлээж идэг. Ийм бас олон улсын одоо хууль эрх зүйн орчин энэ оюуны өмчийн салбарт үйлчилдэг. Тэгэхээр энэ одоо оюуны өмчийн эрхийн хамгаалтыг илүү их сайжруулж чадах юм бол цаашдаа бид нар эдийн засгийн бүтцийг өөрчлөх, солонгоруулах, за мөн гадаадын хөрөнгө оруулагчдын ганц бас хүсэж идэг зүйл юу гэхээр бас бид орж ирсэн тохиолдолд оюуны өмчийг хэрхэн хамгаалах вэ гэдэг асуудал нэлээд хөндөгдөж тавьдаг. Энэ асуудлууд нэлээд зэгсрэн. Гэхдээ төрийн зүгээс бас төсөв санхүү болоод энэ байгууллагаас цаашдаа бэхжүүлэх оронтой бас төсвийн асуудлыг дэмжих зайлшгүй бас шаардлага байгаа гэдгийг бас энэ зарчмад хэлье. За одоо учрал гишүүн өөрөөсөө асуух юм уу?